сайн байцгаана уу өнөөдрийн мэндийг хүргэе. Энэ сонгуулийн хууль, улс төрийн намуудын тухай хууль одоо үндсэндээ энэ хоёр хуулийн одоо хэрэгжилтээр л ер нь үндсэн хуулийн одоо энэ биелэл олно гэж бол миний хувьд бол ойлгоод байгаа. Тэгээд үндсэн хуулиар энэ сонгуулийн тогтолцоо ер нь өөрчлөснөөр энэ улс төрийн намын одоо нийгэм дэх оролцоо за тэгээд хариуцлага бол нэмэгдэнэ гэж бол ойлгож байгаа. Тэгээд үндсэн хуулийн өөрчлөлтийн гол үзэл санаа олон намын одоо тогтолцоог бэхжүүлэх энэ төлөөллийн арчлыг боловсронгуй болгох одоо нэг хэсэг нь ер нь үндсэндээ яг энэ хуулиар гэж ойлгоод байгаа. Тэгээд энэ хуулиар зохицуулах ёстой хамгийн чухал чухал одоо асуудлууд ерөөсөө огт орж ирсэнгүй. Нөгөө улс төрийн сонгуульд одоо нэр дэвшүүлэхтэй холбоотойгоор одоо зохицуулах наривчлсан зохицуултууд ч орж ирсэнгүү яагаад гэдгийг би асуумаар байна. Энэ сонгуулийн хуулийг хилцэх үед бол би маш тодорхой асууж ирсэн. Тэгээд энэ улс төрийн намын хуулиараа одоо энийг зохицуулнаа гэд одоо үлдээсэн гэж бол би ойлгож байгаа. Тэгээд одоо энэ миний тэр асуугаад байсан зохицуултууд юу н хаана байгаа юм бэ? Нэгт энэ өрсөлдөгч намууд ер нь бодлогоор өрсөлдөг байх ёстой. Олон хол болсон энэ нам одоо ард түмний өмнө ямар одоо үүрэг хүлээх юм. За цөөнх болсон нам ямар үүрэг одоо хариуцлага хүлээх юм гэдэг талыг гэдэг одоо нарийн зохицуултуудыг ч гэсэн энэ хуулиар бол хуульчсан байх хэвээр. За нөгөө төгөр энэ нэр дэвшигчийн ёс зүй одоо би дахин дахин л одоо яриад байгаа энэ асуудлыг. Энэ нэр дэвшигчийн ёс зүй, намуудын ёс зүй, тэдний удирдлагуудын ёс зүй. За жагсаалтаа худалдаждаггүй байх, мөнгөний сонгуулиас татгалздаг байх, улс төрийн намын одоо энэ үнэт зүйлс болон одоо улс орны хөгжлийн төлөөх бодлого дэвшүүлдэг байх энэ соёл хандлагыг одоо хуульчлах ёстой. За энийг бол сонгуулийн хууль руу оруулнаа. Биш юу лээ? Энэ улс төрийн намын тухай хууль руу бол одоо оруулнаа гэдээ одоо сонгуулийн хууль дээр ийм тайлбар хийгээд байсан. Тэгээ энийг энэ одоо асуудлуудыг ерөөсөө огт энэ хуулиас бол олж харсангүй. Дээрэс нь энэ одоо намын бодлогуудыг одоо хэрэгжүүлж чадах одоо чадар бүхий ёс зүйтэй чадвартай одоо хүнийг нийт төвшүүлдэг хин байр суурь нөхцөлийг яагаад энэ хуулинд ерөөсөө огт оруулахгүй байгаа юм бэ? Тэгээ нөгөө бидний одоо төсөөлж байгаа энэ улс төрийн өндөр соёлтой, улс орноо хөгжүүлэх одоо чадвартай, бодлогын нам одоо төлөвшөх, хөгжих нөхцөл одоо бүрдэхэргүй одоо харагдчихна одоо яг энэ хуулиас ингээ харах юм бол тэг ийм байдлаараа үндсэн хуулийн одоо энэ үзэл санаа энэ хуулиар одоо ер нь хэрэгжихгүй хэрэгжүүлэхийг эсвэл одоо хүсэхгүй байгаа мó. Наад зах нь одоо энэ жагсаалтын ирэмлэхэд нам эвсэл тавигдах шаардлагыг одоо хатуу хуульчилж одоо оруулъя гэдгсэн. Тэгээ энэ бол байхгүй байна. Жагсаалт хариуцлагатай салбар бүрт одоо мэрэгсэн ур чадвартай одоо бол суучныг одоо оруулдаг байхаар бол хуульчилъя гэд. За энийг бол улс төрийн намын хуульд бол бид нар одоо хуульчлаад оруулнаа. А сонгуулийн одоо хуульд бол энэ бол одоо бас ингээд өөрчлөгддөг учраас ингээд оруулах бол оруулахгүй ээ энэ бол дараа дараадаа бол ингээд зохицуулагдаад явна гэдгсэн энэ зохицуултуудыг ерөөсөө огт энэ хуулиас ингээд олж харахгүй байна. Энэ хууль ер нь үндсэндээ нэг бүртгэл зохион байгуулалт хяналтын одоо тийм ингээд ийм нөхцөл бүтцийн одоо ийм л зохион байгуулалтын одоо асуудлуудыг шийдсэн ийм хууль болж хувирсан гэж л одоо уншигдж байна. За энэ одоо асууж байгаа асуултууд дээр хариулт авъя. За өндөр олон гишүүний асуултанд хариулъя. Ажлын үсгийн ахлагч тулгуурчийн тогтолцоор хариулъя. За бид энэ өнөр олон гишүүний саналыг авч үзчихэл саяны дээр инх хөр гишүүний яриад байгаа саналыг оруулсан байхгүй юу? Таавал ямар санал хэлсэн гэхээр ер нь бол энэ нэр дэвшигчийг ил тод нээлттэй хариуцлагатай байлгах хамгийн том асуудал бол энэ байна. Ийм учраас сонгуулийн хууль болон улс төрийн намын тухай хуулийн дээр энэ нэр дэвшигчийг олон нийтээр хилцүүлдэг, бүр сонгон шалгаруулдаг, тэгээд олон төмний саналыг авдаг, шат шатны одоо хамт олонний намын хамт олонний саналыг авдаг ийм байлгах гэж л тэр саяны тэр 19-р зүйлд оруулж байгаа гурван залт байгаа юм. Таны яриад байгаа асуудлууд иннээс өөрөөр бид нар томилж болохгүй байгаа. Иннээс бус асуудал нь бол дөрмөөрөө зохицуулах хэрэгтэй. Журмаараа зохицуулах хэрэгтэй. Тэгээ энэ 19-ийн 4, 5 даар бичсэн. Яаж сонгож шалгуулах уу? Яаж одоо ямар үе шатаар хилцүүлэг нь явах уу? Энийг бүгдийг нь журмаар зохицуулна гэж бичсэн. Журмыг нь төлөөллийн байгууллага баталнаа гэж. Тийм учраас таны яриад байгаа бус саналууд бол энэ журмд л очиж орно.
бид улс төрийн намын хуулиар ерөнхий зохицуултыг хийж өгөхөөс биш бусад асуудлыг бол нам өөрөө дүрмээрээ зохицуулах хэрэгтэй юм а. Тийм учраас 19-ийн саяны инхээр гишүүний яриад байгаа 19-ийн 4, 5, 6 гэдэг заалтыг бид нэр улсын хурлын гишүүд байнгын хорооны болон нэгдсэн чуулгандаар улс төрийн намын хууль болон үндсэн хуулийг хилцэхэд яриад байгаа асуудлуудыг нам бүр дотроо зохицуулдаг болох гэж ийм юм оруулж ирсэн. Одоо улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 38 намаас ардсан нам бол яг ийм хороотой юм билий. Одоо яг ийм хороотой газар байна уу гэхээр ардсан нам байгаа юм. Тийм учраас бол бид нар ер нь энэ жишгийг авбал яа гэдэг бид хэлбэрээр л энэ асуудлыг оруулж ирсэн байгаа. За, тодруулах уу та? За, өнөр олон гишүүн тодруулж байгаа. Энэ сонгон шалгаруулах хороо гэдэг чинь бол одоо эн чинь бас тодорхой намын дотор одоо удирдах зөвлөгөөд одоо бас бүтэц ингээл үйл ажиллагаагаа явуулаад сонгон шалгаруулаад явж байгаа штеп. Эндээ одоо юугаараа ялгаатай байгаа юм бэ? Ер нь ялгааг нь бол олж харахгүй байгаа юм л да. За тэгээд өнөөдөр ер нь намын энэ дүрмд бол бид нар одоо найдаж амьдарч одоо ирсэн. Энийг бол 8 одоо энэ дүрмд бол найдаж орхиж бол болохгүй гэж болж байна. Өнгөрсөн цаг хугацаанд бол одоо үнэхээр одоо болохгүй юм байна гэдгийг ч гэсэн харуулсан байж байгаа. Тэгээд би энэ хуулийн 3 дугаар бүлгийн 15 дугаар зүйлд намын дүрм одоо энэ бүтэц зохион байгуулалттай холбоотой асуудал дээр ер нь энэ улс төрийн намын одоо энэ гишүүнчлэл тавигдах энэ хим хэмжээ энэ шаардлага хязгаарыг яагаад хуульчилж болохгүй байгаа юм бэ? Энэ бол маш тодорхой асуудал шүү дээ. Энэ намын өмнөөс улс төрийн томилгоо улс төрийн сонголт сонгуульд одоо оролцож байгаа одоо энэ нэр дэвшигчдэд тавигдах үндсэн за тодруулахад хариуллаа. За ажлын хэсэг хариулъя. Тодорхой дараа хариулъя. Тэгэхээр ингэж байгаа өндөр уулар гүшүүнэ. Одоо бид нар чи ингээд намын хурлыг нэр дэвшилт эхлэхэр чи юу гэж ярьдг хөөхөр ямар шалгуураар ийм хүнээс гаргаж ирж байгаа юм бэ? Хэн оруулдаг вэ? Намын дарга оруулдаг. Тэгэхээр л одоргол намын даргын танил талын хүн ч юм уу ийм хүн ороод ирлээ. Ямар шалгуураар явсан? Хаана юу хийж ирсэн гэдэг ингээд ихэлдэг байхгүй. Тэгэхээр бид нар энийг бий болгохгүй тулд нам 1 жил бай, 2 жилийн ч юм хамаагүй энэ хороогоо байгуулаад тэр хорооныхон журмыг гаргаад тэр нэр тгшүүлэх, тодруулах журмаа гаргаад тэгээл тэр журмын дагуу тэр хороон ажиллаад за одоо юу гэдэг энэ хүн болвол ийм ийм шалгуурыг хангаж тэгээ бичсэн байгаа бүр аж сонирхтын болон ёс зүйн ингэ бичсэн байгаа аль алийн энэ 19 дэх зүйл дээр ёс зүйн болон аж сонирхлын гэж бичсэн байгаа энэ шаардлагуудыг хангаж байгаа учраас нэр дэвшүүлж байгаа юм а гэл нөгөө хорооныхон давхралтай юм өдөр зүйл яа нэмж оруулах юм а за төрийн байгуулалтын байгаа орон дарга хамаагийн их болд нэмж харуулъя. Намад ямар хүн элсэж болох уу, элсэж болохгүй, намууд ямар хүнийг авч болох уу, авч болохгүй гэдэг зүйлийг энэ хуулиар зохицуулж болохгүй болдгүй. Ямар ч үзэл бодолтой байр суурьтай хүмүүс өөрснөө үзэл бодол дээр нэгдээ дэвлэлд нэгдэх эрхийн Монгол Улсын үндсэн хуулиар нэгэд өгсөн болохоор зөвшөөрсөн болохоор энэ дээр яг намуудын тухай хууль дээр за ийм хүнийг намын гишүүнд элсүүлнэ энийг бол ахгүй шүү энэ төр гэдэг юмнуудыг зааж өрөөсө болохгүй юм байгаа юм. Тэгээ бид нар сая ингээд хэлцэх явцад бол зөвхөн одоо нэг ажлын хэсгийн нэг хэдэн үнэ ярьсан асуудал биш л дээ. Нөгөө 30 хэдэн намын чинь төлөөлөлүүд бүгд оролцсон. Тэгээ дийлэнх нь ер нь олон асуудлуудыг намууд өөрснийхөө дүрмээр дотоод журмаараа зохицуулах юм юм байх хэрэгтэй. Түүнээс одоо намын хууль гээл намын тухай хууль гээд бидний за гүцгээд оруулчихъя 1 минутанд багтаагаад. Иргэдийн эвлэлдэн нэгдэх эрхийг намын тухай гэдэг нэртэй хуулиар ямар нэгэн байдлаар хязгаарлалт тавьж болохгүй гэсэн ийм байр суурь дийлэнх олонх нь гасан учраас ингэж явж байгаа. За ерөнхийлөгч өргөн мэдүүлэхдээ энэ зарчмыг барьсан байх гэж бодож जैन тухайлбал хууль зааснаас бусад тохиолдолд намын гишүүн байхын түүний эрх хэрэгчлөө хязгаарлах, давуу байдал олох
үндэсэл болохгүй гэх мэт чинь за үндэсний айлгүй байдал нийгмийн хэвчрэм нийтийн ёс суртан хүн амын эрүүл мэнд эсвэл хүний бусад үндсэн эрх хэрэг чөлөөг хамгаалахад зайлшгүй тохирсон хуульд зааснаас өөр хязгаарлалтыг эвлэлдэн нэгдэх нам байгуулах үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх болон холбогдох бусад үндсэн эрх чөлөөг эдлэхэд тавьж үл болно гэд энэ дээр оролцсон байгаа. Тэгэхээр үнэхээр том намууд дээр маш том хариуцлага ирж байгаа. Ямар хүний гишүүнээр авах юм. Гэхдээ авахгүй гэж шалгуул тавь нөхөр бас их сонирм болчихдог. Гэхдээ би ерөнхийдөө танаа үзэл баримтыг чинь